Topseed гэж юу вэ? Програм хангамжийн салбарт хэнээс ч дутгааргүй мэдлэг чадвар өсөн дэвжих, бусдад өөрийг нь харуулах боломж байгаа хэдий ч чадвараа үнэлүүлж чадахгүй, хэн ч тэрийг таньж мэдэхгүй өнгөрүүл хичнээн харамсалтай байх вэ? Одооноос эхлээд Topseed-ийн тусламжтайгаар програм хангамжийн салбарт шилтгэн гэдгийг харуулаарай. Topseed нь програм хангамжийн салбарын мэргэжилтнүүдэд хүч чадал дэмжлэг нь болж өгөх болно. Их дээд сургуулийн салбар тус бүрийн мэргэжилтнүүдийн оролцоотойгоор боловсруулагдсан програм хангамжийн чадамжийн индексийг тодорхойлож буй Topseed нь өдөгөө тухайн салбарын мэргэжилтнүүдийн ур чадварыг хэмжиж тодорхойлох албан ёсны хэрэглэгдэхүүн болж ашиглагдаж байна. Topseed нь програм хангамжийн салбарт тулгарч болох асуудлыг шийдвэрлэхдээ өөрийн мэдлэг чадвараа хэрхэн ашиглаж буйг олон төрлийн тестийн аргаар дамжуулан үнэлж дүгнэдэг байна. Topseed нь 2014 онд анх нэвтэрснээс хойш 50 мянга гаруй хүн бүртгүүлж, дотоод болон гадаадын 160 гаруй байгууллагуудтай хамтран ажиллах санамж бичгээр дамжуулан цар хүрээгийн улам тэлсээр байна. Мөн аж ахуйн нэгж байгууллагуудын ажилтан сонгох, шалгаруулах, ажиглагчдын ур чадварыг үнэлэхэд ашиглагдаж байхаас гадна их дээд сургууль төгсөж буй оюутнуудын мэдлэг чадварыг үнэлж дүгнэхэд өргөн ашиглаж байна. Түүнчлэн өндөр оноо авсан оюутнуудад олон улсад мэргэжилээрээ дадлага туршлага хийх боломж олгодгоос гадна ажилд орохоор бэлтгэж буй хүмүүст програм хангамжаар дамжуулан амжилтанд хүрэх замыг нээж өгдөг юм. Мөн Topseed нь аж ахуйн нэгж байгууллагуудад ажлын байрны хомсдол үүсгэхээс сэргийлдэг гол түлхүүрийн нэг юм. Topseed нь програм хангамжийн салбарын мэргэжилтнүүдтэй үргэлж хамтдаа байж, хамтдаа урагшлах болно.